Сайн байна уу? Лив Гудын үүсгэн байгуулагч, гүйцэтгэх захирал Бен Глински байна. Сүүлийн 20 жилийн хугацаанд бид сүлжээний маркетингийн салбарт хамгийн амжилттай тооцогдох компаниуд болон бүтээгдэхүүнүүдийг нэвтрүүлж үйл ажиллагаа явуулжээ. Бид дэлхий дахины олон зуун мянган хүмүүст нэмэлт орлого олоход нь тусалж, тэрбум долларт дөхөх хэмжээний мөнгөн дүнг урамшуул болгон олгосон байна. Мөн интернет сүлжээ, сонин сэтгүүлүүд, телевизүүд хүртэл биднийг онцолсон. Бусад олон мянган компани бүтэлгүйтсэн байхад манай компаниуд яагаад ийм амжилттай байсаар байна вэ гэж хүмүүсийг асуудаг. Хариулт нь энгийн. Цагаа зөв олох явдал. Сүлжээний маркетингийн салбарын чиг хандлага, мөн нийгэм эдийн засгийн чиг хандлагыг бид зөв тодорхойлж чадсан. Инфляц түүхэн дээд хэмжээнд өсөж, шатахууны үнэ нэмэгдэж, хэрэглээний зардал дагаад өсөж байна. Ипотек түрээсийн төлбөр ч өссөөр байна. Аялал жуулчлал улам их зардалтай боллоо. Иймд хүмүүс чанар муутай бүтээгдэхүүн хэрэглэлгүйгээр мөнгөө хэмнэж болох арга замыг хайж байна. Үүнээс шалтгаалан маркетингийн салбар салаа замын томоохон уулзвар дээр ирлээ. Компаниуд их хэмжээний урамшуулал, бонусаа олгохын тулд бүтээгдэхүүнээ улам үнэтэй болгож байна. Гэхдээ өндөр үнэтэй бүтээгдэхүүн худалдаж авах хандлага багасаж, хэрэглэгчид илүү боломжийн үнэтэй бүтээгдэхүүн эрэлхийлэх болсноор бизнесийн энэ загвар салбарынхаа чиг хандлагатай нийцэхгүй болж эхэллээ. Хэрэв та сүлжээний маркетингийн салбарын Herbalife, Usana, Nu Skin зэрэг хамгийн том компаниудын үзүүлэлтийг харвал тэдний орлогын хэмжээ өмнөх жилээс 20 хүртэлх хувиар буурсан байгаа. Харин Walmart, Costco компаниудын орлого 8 болон 12 хувиар өссөн байна. Манай сүлжээний маркетинг хариуцсан захирал Наудер Казаны хэлснээр урамшууллын хуваарилалтын хамгийн их хувийг хүртдэг цөөхөн хүнийг баян болгохын төлөө хэт үнэтэй бүтээгдэхүүн зардаг цаг үе ард хоцорсон. Энэ шалтгаанаар л бид Live Good-ийг бий болгосон юм. Эрүүл мэнд wellness-ийн гайхалтай экспертүүд болох Ryan Goodkin, Lisa Goodkin нартай бид хамтран ажиллаж дэлхий дээрх хамгийн чанартай, хэрэгцээтэй хүнсний нэмэлт тэжээлийн цуврал бүтээгдэхүүн гаргаад байна. Эдгээрийг бид бусад компаниуд чанараар таараа бүтээгдэхүүндээ тогтоосон үнээс 75% хүртэлх бага үнээр санал болгож байна. Тухайлбал манай цэвэр органик Super Reds бол зүрх судасны эрүүл мэндийг дэмжих бүтээгдэхүүнүүдээс магадгүй бүх цаг үеийн хамгийн шилдэг нь. Борлуулалтаараа тэргүүлдэг. Органик бус супер битстэй харьцуулахад илүү чанартай. Мөн антиоксидантаар баялаг орцуудыг илүү их агуулсан мөртлөө үнийн хувьд хоёр дахин бага. Тэгвэл CBD тосыг авч үзье. Бусад компаниуд 500 мг-ийн CBD тосыг 80 хүртэлх доллароор зарж байна. Харин манай CBD тос бол зах зээлд байгаа хамгийн өндөр чанартай тос. Гол нь 750 мг хэмжээтэй 50 хувиар өндөр үйлчилгээтэй ч ердөө 18 долларын үнэтэй. Зөвхөн үүгээр зогсохгүй. Манай хамгийн өндөр чанартай бүх бүтээгдэхүүнд хэрэв 90 хоногийн дотор буцаасан бол мөнгөө бүтнээр нь эргүүлж авах баталгааг хамт олгож байна. Таны захиалсан Live Good-ийн бүтээгдэхүүн хэрэв таалагдаагүй бол та ердөө дууссан бүтээгдэхүүний саваа буцаан илгээхэд хангалттай. Бид ямар ч асуулт асуухгүйгээр мөнгийг танд 100% буцаан олгох болно. Тэгэхээр энэ бүгд таны хувьд юу гэсэн үг вэ? Ер нь бараг өөрөө борлогдчихдог бүтээгдэхүүнтэйгээс гадна зах зээл дэх улам бүр өөрчлөгдөж буй худалдан авалтын чиг хандлагатай яв цав хөл нийлүүлдэг манай компани танд хэрэгтэй бүх арга хэрэгслийг өгөх болно. Систем, веб сайт, видео сургалт гээд таныг нэмэлт орлого олоход туслах бүх зүйл бидэнд байна. Гол нь салбарын бусад компаниудтай харьцуулахад илүү хурдан, илүү хялбар байх болно. Үнэндээ таны яг одоо үзэж байгаа энэ бичлэг бол салбарын хамгийн хүчирхэг маркетингийн систем болох Powerline-ийн нэгээхэн хэсэг нь юм. Энэ нь яадаг вэ гэхээр манай компанид түр хугацааны үнэгүй байрлал эзлэх боломж олгодог. Эхлэхийн тулд танаас юу ч гараагүй байхад шүү дээ. Өөрөөр хэлбэл та энэ веб сайтад өөрийн нэр, мэйл хаягийг оруулснаар бид тэр даруй таны байрлалыг авч өгөх ба таны дараа бүртгүүлсэн хүн бүрийг харуулна. Тэдгээр хүмүүс Powerline-д таны доор байрлана л гэсэн үг. 7 хоног бүрийн пүрэв гарагийн орой тасалбар болох хугацаа бөгөөд та эзэлсэн байрлалаа баталгаажуулна. Эс бөгөөс байрлалаа алдна. Live Good-ийн гишүүн болж байрлалаа баталгаажуулахын тулд сарын ердөө 995 ам доллар төлж болно. Эсвэл түншээр бүртгүүлэх нэг удаагийн хураамж болох 40 ам долларыг нэмж төлбөл Powerline-ийн хүлээлгэнд байгаа хүн бүрийн дээр байрлана. Улмаар тэдгээр хүмүүс хоёрыг харьцах нь 14 хэмээх манай хурдан дүүрдэг матрицад байраа эзэлнэ. Ингэхдээ Powerline-д доор нь байгаа хүмүүсийн өмнө байрлана. Матрицад байгаа хүн бүр өөрийг нь урьсан хүмүүсийнхээ араас байж болох хамгийн дээгүүр байрлалд очино. Live Good-ийн гишүүн болсноор та өөрийгөө болон гэр бүлээ эрүүл байлгах дэлхийн хамгийн өндөр чанартай хүнсний нэмэлт бүтээгдэхүүнийг 75 хүртэлх хувийн хөнгөлөлттэйгээр авна. Мөн матрицад таны дор гишүүд орсноор сард хэдэн зуун болон хэдэн мянган долларын нэмэлт орлого олохоос ч илүү зүйл бий. Манай урамшууллын хөтөлбөр яаж явдаг вэ гэхээр та матрицад нэг ч хүн элсүүлэхгүйгээр сард 2000 гаруй долларын орлого олох боломжтой. Хэрэв та л эв гүйдийн бүтээгдэхүүн, түүнтэй холбоотой боломжуудыг бусадтай хуваалцвал мэдээж хавьгүй их орлого олно. Ердөө ганц хүн элсүүлснээр манай хослох бонусын хүрээнд та орлогын боломжоо хоёр дахин ахиулж байгаа юм. Ирэх 24 сарын хугацаанд Live Good-д олон сая хүн элсэхээр байгаа бөгөөд тэдгээр хүмүүс аль хэдийн элссэн байгаа хүмүүсийн доор байрлана. Байрлалаа аль болох хурдхан баталгаажуулж авснаар та матрицад тэр чинээгээр өндөр байрлах болно. Энд харагдаж байгаа формыг бөглөсөн байхад Live Good-ийг яагаад салбарынхаа хамгийн гайхалтай компани гэж нэрлэж байгааг та төд удалгүй ойлгох болно. Тантай оргилд уулзъя.